Би өнөөдрийн бичлэгээр бол сургууль явах бэлтгэлээ хийж байна. Өнөөдөр нэг өдөр сая болсон. Би нүүр гаргах гана. Би одоо гараа угаа нүрээ уучаад уулзъя. Тэртээ гарч. Одоо болохоор нөгөө нэг тосоороо нүрээ тослоно. За, одоо явж өглөөний цай идэцгээе. Мань би одоо өчигдөр нөгөө усанд оролдсон. Устай гаргаагүй, маргааш өглөө усыг шууд угаагаад гоё болгоё гэж бодсон. Тэгээд одоо усаа угаая. Гэхдээ усаа угааж байхдаа харуулахгүй. Би усаа угаасныхаа дараа цайгаа ууна. Тэгээд цайгаа уучаад хувцас өмснө. Хувцас өмсчөөд гадаа тэгэхдээ 5:30 болж байна гэхэд арай л харанхуй байна уу? Тийм, өчигдөр шиг харанхуй гэх юм. Одоо 5:30 гэж хэлсэн. Тэгэхдээ одоо бол 6 болж байгаа. Усаа угаачхаад уулзъя. Би усаа угаагаад дуусчлаа. Одоо өглөөний цайгаа ууна. Би өглөөний цайндаа дандаа кефир юм байгаа. Энэ кефир. Энэс кефир байсан. Тэгээ энэс савыг аваад өгдөө. Савыг. Тэгээд энэс кефир. Тэгээд энэ хоёр печень бас л кефир. Тэгээд энэ печень байна. Энэ хоёр адилхан биш. Энэ болохоор энэ нэг цагаантай, энэ шоколадтай. Энэ ёстой аймар гоё. Дандаа энэ бол чөөтгөл авьяастай байгаа. Энэ авьяастай шоколадтай. Энэ аймар гоё. За, одоо би өглөөний цай. Энэ. Энэ болохоор дотроо шоколад юм. Энэ шоколад. Тэгээд сургууль руугаа хоол авч. Энэ миний авч хоол.. Нэс нэг. Би цагаанаас нэг гин. Энэ центр. Тэрнээс их болсон. За самир тэр энэ нэг чи. Энэ. Дээр нь сүү хийчихсэн. Халуун сүү, халуун сүү. Тэгээд хүйтэн сүү байж болохгүй. Идээд дуусчлаа. Энэ авч явах хоолыг дотор хагаа. Одоо би хичээлийн хувцас өмсөд явлаа. Би хичээлийн хувцас өмсчөөд уулзъя. Би хичээлийн хувцас өмссөн. Одоо машиндаа суугаад юм хичээл төгссөн дөө. Би машиндаа суучлаа. Одоо тэгээд хичээл рүүгээ явна. Шинэ Монгол 3 руу явна. Тэгээ энэ хүртэл үзсэнд баярлалаа, бичлэг дуслаа. Би нэр 2000 хүрсэн байсан. Баярлалаа.